25-р тест радикалын механизмаар явагдах урвлын энтальпийн утгыг ашиглан зөв хариуг сонгоно гэсэн байна. За, ингээд хлорин чөлөөт радикал, метил чөлөөт радикал нь бүгд гомолитик тасралтын дүнд үүссэн. За, радикалын механизмаар явагдж байгаа альва урвалд оролцож байгаа энэ бүх холбооны тасралтууд бол дандаа гомолитик тасралтлаар явагддаг байна. Тийм учраас нэгдүгээр мэдээлэл бол зөв хариулт байна. За, хоёрдугаарх нь хлорин хоёр чөлөөт радикалаас молекул үүсэх энерги утга нь монохлор метаны үүсэх энерги утгаас их байна гэсэн. За, өөрөөр хэлбэл нэгдүгээр урвалын энерги утга хоёрдугаар урвалынхаас их байна гэсэн. За, энэ бол ойлгомжтой. Зөв хариулт байна. Метилийн хоёр чөлөөт радикалаас буюу 3 дугаар урвал гэсэн. Этан үүсэх энерги утга хлор метаны монохлор метаны үүсэх энерги утгаас бага байна. За, энэ мөн ойлгомжтой байна. Зөв хариулт байна. Ийм учраас зөв хариулт бол 1 2 3 буюу C2 байна гэсэн. 36 дугаар тест. Дараах давснуудын усан усамлын гидролизийн дүнд үүссэн уусамлын орчин ижил байх осыг сонгоно гэсэн байна. За, дээрх тест дээр хэлжсэн гидролиз гэдэг бол гидро ус, лиз задрал буюу усаар задрах урвалыг хэлж байгаа. За, тэгэхээр давсны усан усамлын гидролизаар бол тухайн давсны усмал ямар орчинтай болох нь тодорхойлогдож байгаа. За, энэхүү давсны усан усамлын гидролизийг зэр ямар бодисууд үүсэхийг нь бол тухайн давсныхан томьёоноос нь хараад бол урьдчилан тооцоолж болдог. За, жишээ нь А хувилбар дээрх литий нитрат гэсэн давсны хувьд бол литий нитрат нь өөрөө литий гидроксид азотын хүчлээс үүссэн давс байх гэдэг нь харагдчихна. За, литий гидроксид бол хүчтэй суур, азотын хүчил хүчтэй хүчил байгаа. За, тэгэхээр энэ хоёрын дундаас үүссэн давс бол саарн орчинтой байна гэсэн. Аль нэг нь давмгай байдал байхгүй байна гэсэн. За, хөнгөн цагааны хлоридийн хувьд бол хөнгөн цагааны гидроксид давсны хүчлээс үүсэж байна. Хөнгөн цагааны гидроксид сул суур, давсны хүчил хүчтэй хүчил байгаа. За, ийм учраас уусамжийн орчин бол хүчлэг байна гэсэн. За, харин би хувилбарыг үзье. Хөнгөн цагааны хлорид хүчлэг орчинтой, зэсийн сульфатын хувьд бол зэсийн гидроксид хөхрийн хүчлээс үүсэж байна. Зэсийн гидроксид бол сул суур, хөхрийн хүчил хүчтэй хүчил. Ийм учраас хүчлэг орчинтой байна гэсэн. Ингээд уусамжийн орчин нь ижил байх ус бол би хувилбар буюу хөнгөн цагааны хлорид зэсийн сульфат байсан гэсэн. 37-р тест. Ацетилен шатахтаа их хэмжээний дулаан ялгаруулдаг шинжийг нь ашиглан энэ урвалыг гагнуурт хэргэлдэв. 448 л ацетилен шатахад хэвийн нөхцөлд хичнээн эзлэхүүн хүчил төрөгч зарцуулагдах вэ гэсэн байна. За, ацетилен шатах урвалыг бол юм илэрхийлсэн байна. За, ингээд хэвийн нөхцөлд 44.8 л ацетилен шатахад 112 л хүчил төрөгч хэрэгтэй байдаг. Тэгвэл 448 л-с литрийг шатаахад 11.2 литр хүчил төрөгч хэрэгтэй байх нэ. Ингээд зөв хариулт бол C байна гэсэн. За, 38 дугаар тест. Хатуулаг ихтэй усанд савангийн хөөсрөг угаах чадвар сул байдгийн шалтгааныг харуулсан урвалын тэгштгэлийг сонгоно гэсэн байна. За, саван гэдэг бол тосны хүчлийн натрийн давс гэдэг. За, ингээд усны хатуулаг гэдэг бол усан дотор агуулагдах кальций болон магний ионы хэмжээг илдэг. Ингээд кальций болон магний ионы хэмжээ их байх тусам тэр усыг бол хатуу ус гэж ярьдаг. Учир нь саван хатуулаг усанд саван хөөсөрдгөө шалтгаан нь бол тосны хүчлийн энэ анион тосны хүчлийн аниондоо кальцийн катион уруулдарч ийм кальцийн тунцыг үүсгэдэг байгаа. Ингээд тунц үүсэж байгаа учраас бол тухайн усанд саван хөөсөрдөг байгаа. За, ингээд зөв хариулт бол E хувилбар байна гэсэн үг. 39 дугаар тест. Холимгийг ялгах аргуудыг зургаар үзүүлв. Эдгээр аргын нэрсийг үсгэн тэмдэглэгээтэй харгалзуулно гэсэн байна. За, ингээд зургаас харахад P бол
спектроскопийн арга байна. М центрифугийн арга байна. Q бол энэ шүүж байгаа юм дүр зураг харагдаж байна. За тэгэхээр энэ шүүх арга байна. L за L хувилбарыг та бүхэн сайтар бас анхаарах хэрэгтэй. Учир нь анх энэ давсны усан усмлыг бол халааж байна. За ингээд дараа нь бол хөргөөд за тэгээ усмлын оролт бол бүцүү тунарсан байгаа нь харагдаж байна. Өөрөөр хэлбэл энэ бол дахин тасчлуулах арга байна гэсэн үг. За ингээд N дүрх зураг бол энэ шил сам дотор байгаа бодисыг халаагаад за зарим хэсгийг нь бол термометрийн оролцоотойгоор халаагаад за тэгээд зарим хэсгийг нь бол ингэж ялгаж байгаа юм арга байна. Энэ бол нэрх аргыг бол харуулсан байна гэсэн үг. За 40-р тест. Орсын эрдэмтэн Лебедев резини мономер болох бутадиен 1,3 буюу D-винилийг гарган авчээ гэж. За тэгвэл даалгавар D-винилийн резин үйлдвэрлэлийн 1 2 3 дугаар шатны ургалын тэгштгэлийг сонгоно гэсэн байна. За 1-р ургалыг харъя. D-винилээс поли D-винил гаргаж авсан байна. Өөрөөр хэлбэл нөгөө резиник гаргаж авсан. Энэ бол үйлдвэрлэлийн хамгийн эцсийн шат байх хэвээр. Тэгэхээр энэ бол 3 дугаар шат байна гэсэн. 2 дугаар ургал. За органик бодисууд байгаль дээр өргөн байдаг органик бодисуудаас этил спиртийг гаргаж авсан байна. За 3 дугаарх нь этилен спиртээс D-винилийг гаргаж авсан байна. За тэгэхээр 1-р шат буюу 1-р тэгштгэлд хэрглэж байгаа D-винилийг 3 дугаар тэгштгэлээс гаргаж авсан байна гэсэн. Энэ бол үйлдвэрлэлийн сүүлээс 2 дахь шат гэсэн. Энэ буюу 3 дугаар тэгштгэл бол 2 дугаар шат гэсэн. За ингээд энд хэрэглэгдэх этил спиртийг бол үйлдвэрлэлийн анхан шат буюу энэ 2 дугаар ургалаар гаргаж авсан байна гэсэн. Тэгэхээр үйлдвэрлэлийн шат амжилтын дараалал бол 3 2 1 гэсэн дараалын дагуу явагдаж байна гэсэн. За ингээд 2 дугаар хэсэг эхэлж байна. За ингээд санамжийг хамтдаа уншицгаая. 2 дугаар хэсгийн 1-р даалгаварт 6 оноотой, 2 3 4-р даалгавар тус бүр 8 оноотой, нийт 30 оноотой гэж байна. Зя. 2 дугаар хэсгийн 2 дугаар даалгавар термодинамик. За санамж хэсгийг хамтдаа уншицгаая. Санамж 2 3 дугаар даалгаврыг гүйцэтгэхдээ тооцоолж гаргасан эцсийн үр дүнгээ бүхэл тоон шилжүүлж хариултын утсанд бичнэ үү гэсэн байна. За ингэхдээ бутархаа тооварсан тохиолдолд таслалын арын эхний тоо 5 ба түүнээс дээш байвал таслалын өмнөх тоог 1-ээр нэмэгдүүлэн жишээлбэл 6.4 гэж гарвал 6 харин 6.5 гэж гарвал 7 гэж бүгэлнэ гэж. За одоо энэ дэс даалгавар эхэлж байна. Азотын диоксид оксидийн димер чих ургалын тэгштгэлд харгалзах мэдээллийг ашиглан даалгаврыг үзтгэнө. За ингээд ургалын тэгштгэлийг өгсөн байна. За ингээд бодис тус нэгдлүүд тус бүрийн үүсгийн энтальпи энтальпи болон энтропийн утгуудыг өгсөн байна. Өгсөн байна. За даалгавар ургалын тэгштгэл болон стандарт өгөгдлүүдийг ашиглан энтальпийн утгыг олно. За ингээд өгөгдсөн хүснэгтийн дагуу энтальпийн утгыг олоход ойролцоогоор хасах 58 гэлж явуул гарч байна. Өөрөөр хэлбэл А, Б гэсэн учраас А нь 5, Б нь 8 гэсэн үг. За 2 дугаар даалгавар. Ургалын тэгштгэл болон стандарт өгөгдлүүдийг ашиглан энтропийн утгыг олно гэсэн байна. За мөн дээрхтэй адилаар тооцоолоход хасах 164 гэж гарч байна. Ингээд энтропийн утга бол хасах 164 учраас С нь 1, Д нь 6, E нь 4 гэсэн. За 3 дугаар даалгавар. Стандарт нөхцөлд явагдах гибсийн энергийн утгыг олно гэсэн байна. За гибсийн энерги бол энтропи, энтальпи болон температураас энэ тэгштгэлийн дагуу хамаарч байгаа. За ингээд холбогдох өгөгдлүүдийг ашиглан тооцоолоход бол хасах 9 гэлж явуул гэж гарч байна. Өөрөөр хэлбэл F нь эсвэл тэнцүү гэсэн. За 4-р даалгавар. Гибсийн энерги утгаас дүгнэлт хийж энэ урвал өөрөө аяндаа явагдаж байвал G тэнцүү 0. Урвал өөрөө аяндаа явагдахгүй байвал G тэнцүү 1 гэж бүгэлнэ гэсэн байна.
За, гипсийн энергийн өөрчлөлт тэгээс бага үед бол урвал аяндаа явагдаж байгааг илэрхийлдэг. Ийм учраас бол хасах ёс гэдэг бол өөр аяндаа явагдана гэсэн. Ингээд G тэнцүү тэг гэсэн хариулт гарч байна гэсэн. За, 2-ын 3. За, зэсийн нэгдлүүдийн хувирлыг харуулсан бүдүүчтэй танилцсан уу? За, энэ бүдүүч өгөгдсөн байна. За, зэс. Зэсийн нэг валенттай сульфид, зэсийн нэг валенттай оксид, зэсийн нэг валенттай хлорид. За, ингээд WQRZ гэсэн нэгдлүүдэд хувирсан байх нь. За, ингээд даалгавраар танилцъя. Бүдүүчийг ажиглаад хүснэгтэн мэдээллээс харгалзах бодисын томьёог сонгоно уу гэж байна. За, Z бодисын дугаар A гэж байна. За, Z бодис буюу зэсийн нэг валенттай оксид, давсны хүчил, хүчилтөрөгчийн оролцоотой цаашаага ямар бодисыг үүсгэх вэ гэдэг талаар харъя. За, зэсийн нэг валенттай оксид зөвхөн давсны хүчилтөд уралд орсон бол зэсийн нэг валенттай хлорид үүсэх магадлалтай байсан. Гэтэл хүчилтөрөгчийн оролцоотой байгаа учраас хүчилтөрөгч нэг валенттай оксидыг цааш эзэлдүүлэн хоёр валенттай болгоно гэсэн. Ингээд зэсийн хоёр валенттай оксид үүснэ гэсэн. Ингээд зөв хариулт бол 2 дугаар хэлбэр байна гэсэн. А тэнцүү 2. R бодисын дугаар. За, зэсийн нэг валенттай хлорид нь сул концентрац багтаа гэсэн. Калийн цианаттай уралд ор. За, ямар урал явагдахыг харъя. Зэсийн нэг валенттай хлорид калийн цианаттай уралд ороод жирийн солилцох уруулаар зэсийн нэг валенттай цианид үүсгэсэн байна. Ингээд зөв хариулт 4 буюу B тэнцүү 4 байна гэсэн. За, Q бодисын дугаар. За, ялгаатай зэсийн нэг валенттай хлорид концентрацтай калийн цианаттай уралд орсон байна. За, энэ үед энэ дараах төрлийн комплекс нэгдэл үүснэ. Ингээд зөв хариулт бол 3 буюу C тэнцүү 3 байна гэсэн. За, W бодисын дугаар. За, зэсийн нэг валенттай сульфид, хоёр валенттай хлоридтай уралд ороод эсэлтэй ангижрах урал явагдсан байна. Үүний үр дүнд бол зэсийн нэг валенттай хлорид үүссэн байна гэсэн. Ингээд зөв хариулт бол W бодис бол зэсийн нэг валенттай хлорид буюу 1 байна гэсэн. За, 2 дугаар даалгавар. Z бодисын усан усмалт агуулгадах зэсийн янтай харилцсан үйлчилж цинхэр өнгийн тунд сүсгдэг бодис. За, өөрөөр хэлбэл зэсийн нэмэх 2 янтай харилцсан үйлчилж цинхэр өнгийн тунд сүсгэнэ гэхээр зэсийн 1 2 валенттай оксид гэсэн. Яшин гидроксид гэсэн. За, тэгээд зэсийн 2 валенттай гидроксид үүсгэх нэгдэл бол энэ 1-8 гэсэн бодисын дунд бол 8 дугаар бодис буюу натрийн гидроксид байгаа. Ингээд F тэнцүү 8 байна гэсэн. За, зэсийн Z бодисын усмалт агуулгадаг зэсийн янтай харилцсан үйлчилж хөхөнгийн тунд сүсгдэг бодис. За, зэсийн нэг валент 2 валенттай оксид янтай харилцсан үйлчилж хөхөнгийн тунд сүсгэх нэгдэл бол аммоний гидроксид байгаа. За, энэ бичигдсэн урвал явагдаж хөхөнгийн тунд сүсгдэг байгаа. Ингээд зөв хариулт буюу F тэнцүү 6 гэсэн. Сайн нэг залруулга хэлье. E тэнцүү 8 байсан гэсэн. F тэнцүү 6 гэсэн. За, 4-р Z бодисын усан усмал дагуулагдах зэсийн янтай харилцсан үйлчилж хар өнгийн тунд сүсгдэг. За, зэсийн 2 нэмэх ион хар өнгийн тунд сүсгэх анион ионыг хар өнгийн тунд сүсгэх анион бол сульфид анион гэдэг. За, ингээд сульфид анионыг үүсгэж чадах нэгдэл бол 7 буюу H2S байгаа. За, ингээд G тэнцүү 7 гэсэн. За, 5 дугаар тест. W бодисын усан усмалт агуулагдах зэсийн янтай харилцсан үйлчилж улаан өнгийн тунд сүсгдэг. За, W гэдэг бол зэсийн нэг валенттай хлорид. За, ингээд зэсийн нэг валенттай хлорид та харилцсан үйлчилж улаан өнгийн тунд бол энэ оруулын тэгштгэлийн дагуу явагдана. За, ингээд зөв хариулт нь бол 5 дугаар хариулт байгаа. Буюу өөрөөр хэлбэл H тэнцүү 5 байна гэсэн.
За ингээи 2-ын 4-ын 2-ын 4-дүгээр даалгавар. Дугаарлсан 6 шилэн савнд гексен, этил формиат, ацетилен, цууны хүчил, этанол, фенолын усмлууд өгөгдөжээ. Эдгээрийг ялган танихад бромийн ус, эдэмхийн натрийн усмал, метал натрий, давсны хүчлийн усмал, мөнгөний оксидын амиакийн усмал өгөгдөжээ. Туршилтын үр дүн хүснэгтээр үзүүлв гэсэн байна. За. Даалгавар 1-с 6 дугаар бүхий хуруу шилэн савнд ямар бодис байсныг тодорхойлж хариултын хуудсанд бичнэ үү гэсэн байна. За. За үүний тулд 1-дүгээр метал натрийт эдгээр бодисуудын аль аль нь уруулд орох талаар авч үзье. За метал натрийт уруулд орох бодисууд бол фенол, этил спирт, цууны хүчил байгаа. За тэгэхээр 2, 5, 6 дугаар бодисууд эдгээр бодисуудын аль нэг нь байх магадлал өндөр байна гэсэн. За дараа нь баг зэрэг усрээд метал натрийт болон натрийн шүлттэй буюу натрийн гидроксидтэй уруулд орох энэ бодисуудыг олъё. За тэгэхээр натрийн гидроксидтэй уруулд орох ордог бодис бол фенол, цууны хүчил хоёр байгаа. За тэгэхээр зөвхөн метал натрийтэй уруулд орох нь бол сая дурдсан 3-аас ганцхан этил спирт байгаа. За тэгэхээр 2 дугаар хуруу шилэнд бол этил спирт байсан байна гэж тодорхойлж байна. За харин 5 болон 6-ад фенол болон цууны хүчил байсан гэж үзэж байна. За ингээд гэтэл энэ 5 болон 6 дээр бромийн устай харилцсан үйлчилсэн бол 6 дугаар нэгтлээ. Ингэхээр бромийн устай этил цууны хүчил болон фенол хоёрын аль нь үйлчлэх вэ гэхээр фенол нь үйлчлэнэ. Өөрөөр хэлбэл трибромфенолын тоонц үүсгэн гэсэн үг. Ингээд 6 дугаар хуруу шилэнд бол фенол, 5 дугаар хуруу шилэнд цууны хүчил байсан гэсэн. Одоо тодорхойлогдог үйлс нь 1, 3, 4 дугаар хуруу шил байх гэсэн үг. За. Үүний тулд бромийн устай харилцсан үйлчлэдэггүй нь 1 дугаар хуруу шилэнд байна гэсэн үг. За тэгэхээр гексен бол бромийн устай харилцсан үйлчлэн, ацетилен харилцсан үйлчлэн гэсэн үг. За тэгэхээр харилцсан үйлчлэдэггүй нь этил формиат байгаа. Ийм учраас 1-р хуруу шилэнд бол этил формиат байсан гэсэн. За мөнгөний оксидтой уруулд орох нь бол зөвхөн ацетилен байгаа. Ингээр мөнгөний оксидтой уруулд орж байгаа нэмэгт эмчтэй байгаа учраас 3-р хуруу шилэнд ацетилен байсан гэсэн. Ингээд үлдсэн 4-р хуруу шилэнд бол гексен байсан гэж олж байна гэсэн. За ингээд энэ удаагийн хичээл дуусч байна. Ингээд та бүхэнд амжилт хүсье.